За сайн байцгаана та бүхэн. Басаг гэж яваад биш. Нарлаг өглөөний мэнд үргэ. Мөрөгч. Мөрөгш юм аа. Нарлаг өглөөний мэнд үргэ. Улаанбаатар ч удаа. Тэгээ та бүхэнд фантастик продакшны зүгээс бас нэг одоо энэ цаг үеийн байдал зориулаад коронавирус зориулаад одоо дархлаагаа дэмжих. Тэ? Зураг гэдэг одоо бид эд өөрснөө ярьж байгаа нэг иймэрхүү контент хийвэл яах вэ бас гэж ярилцсан тий. Даач даач ингээд нэвтрүүлэх шүү. Даач ингээд нэвтрүүлэх болов шүү. Даач дандаа даач. Зураа зураа. Бид эд чинь хоёр хуваагдана. Дөрөөрөө. Баг болно. Тэгээд баг багаараа тэмцэн тий. Тэгээд ялагдсан баг нөгөө юм энэ бүжгийн хийчихсэн. За тэгээд юу ихэнх суглаа хараа. Оо тэр юм. Ихэнх нөгөө аа шууд. Ортмурчага яхгүй шүү дээ. Энд тухай хэлэхгүй шүү. Юу гоо? Хэлнэ шүү дээ. Нөгөө сайн сайн өгөх нь дараа л хэл. Аа тийм. За суулчаад хэлтий. За энэ ч нэ суулгаа энэ. За. Нэг нэгийг аттайгаа. Нэг нэгийг аттайгаа тийм. Хаппаа. Зураа хоёр байж аа. Зураа. Зураа. Яа гэлэн бай. Шир. За хоёр номер төсөөс юм уу? Хоёр номер уу танай? Нэг номер хаваа. Хоёр номер. За ингээ дөрөв дөрөөр хоёр баг одоо хуваагдаж байгаа. За энэ яах вэ гэхээр манай фантастик продакшн зүгээс яг хов хүмүүсээсээ сайн сайн төгрөг булах юм байгаа. Манайх булахаа болсон. Манайх угаасаа ялах юм байна гэсэн. Тэгээд сайн сайн төгрөг болоод нийтдээ 8 сая төгрөгийн шагналын сантай. Тэгээд 8 сая төгрөгийг одоо хэн авах вэ гэдэг одоо энэ хүү тэмцээ зураа буюу дайчин гэдэг нэвтрүүлгээр одоо А даалгарууд бийлүүлж байгаа. Заавал бэлэн мөнгөөр баг шаардлахгүй тээ. Бэлэн мөнгө, бэлэн мөнгө. За ингээд манайх тэ сайхан бактерийг үүгээ бүгд. За бактерийг үүгээ. За юу юу? Ямар муха. Эн чи эхнээс зүрх халах тактик. Яаж утсан бид нар юм яахгүй. Яаж утсан бид нар ирж байхад өөрсдөө ирж яслол явж байгаа. Харин чи ойлгомжтой. Зочин баг угаасаа ингэ дээм л та. За манай багийн ахлагчаар эргэн баяр хөтлөө. За баяр. Манай багийн ахлагч. Хот үсэн дээр юм биш үү? За манай багийн өрөө бол нэг number 1. Тэгтээ түр бүгд бид амар орохоор баярыг барах юм даа. Оюуны ихээр барсан барах юм байна. Энийд бол угаас барахгүй байл өө. Яг сонд дандараа та. Харваа үнтэй үзээч юм гэж зэ. Ямар ч тач 8 оролцогчт маань 4 4-өөр 2 багт хуваагдлаа. Та бүхний гадал явдал тесвэр төвчээр шалгасан олон даалгаврууд хүлээж байна да. За 1 2 3 и явла. Яа, шалгуулна гэдэг нь юу вэ? Авчивж байгаа юмудад үзүүлэх юм. Одоо яа юм бэ? Компьютер шалгана. Та дунгаас дандаа манай багийн сэлхэн доош явуул. Нэг нэгээр шалгач чая, тэ. За. Зүгээр. Одоо энэ чээс ус. За, идэх юм төрөвч хурааж аван заа. Мөнхгүй байх юм аа тийм. Мөнхгүй байна. Юу юу ээ тийм да. Хөө яг тэ нөгөө миний хичээлийн юм байгаа юм. Хичээл юм. За хамаагүй ус битий хөрөөрөө заа. Болгоомжтой дурцгаа гэрээ тэ. Бас наад чин нууц нь удаа хийхгүй шүү дээ. Идэх юм нийтлээ бүгд. За энэ ингээд тэмцээнд ороо юм. Ямар заварс юм тань мөхөлдөг. Энэ орой нөгөө нэг даарна гэж бодоод те. Эй! Хөөй! Альч багт орсон хинж үлсэн штэ. Хээ, алдар минь ээ. Үлснэ гэж айгаа юу? Даалгаруудаа амжилттай давбал үлсэж цангахгүй шүү дээ. Хам авах юм аа. Үчи харж идээ дээ. Үчи Эрэгчтэй. Эй, яач таав бэ? Хямаа. Чи манай баг үстэй юу ш? Ийм. Яах юм бэ? Яах юм бэ? Манайх баг яд болсон бэ? Хэдэж штэ энэ чи. За, өөр юм байхгүй. За, байхгүй. Байхгүй.
Болцно. Одоо нэг хайшаа явах дээ. Тэрчэнгүү. Одоо тэрчэнгүү. Тэрчэнгүү. Тэрчэнгүү өрн дээр ихний загсаа. За. Загвын үнд хүрсэлд одоо ажиллаж байгаа галын улаан шугам дээр ажиллаж байгаа манай. Одоо улсын онцгой комисс байна. Хүсүүд тэгээд цагдаа нэг цагдаа хууль өчнийхэн бүгдээрээ л одоо хаста ханцуу шамлан эх орноо одоо хамгаалах гэж одоо хэлийн зэргийнхэн маань байж байна. Манай нисгийнхэн маань байж байна. Хүчний байгууллагын үйлчлэлийн байгууллагын бүгд одоо ингэж сайхан орж одоо бидний ирээдүй бас ирээдүйг одоо хамгаалах гэж одоо тэндээс гар бие оролцож байгаа нийт бүх ажилчдаа бас чин сэтгэлээс баярлаа гэж хэлье. Яг гэдэг бол бид нарт одоо тийч ус мус өгөх гээд байгаа юм та. Гой гой юм тавьсан юм шиг харагдаад байна. Би тэнцээс нь ус. Та нарт ус мус уухгүй гэсэн чинь амт санаж байна. Харин тийм ус. Тэрнээс гадна яаж хаад өгөхгүй гэсэн үсэтх. 19 оны яг өвөл тэг яг энд одоо яг нөгөө нэг дайчин гэдэг киноныхон зургийг авч ирсэн. Зуура. Зураагийнхаа зургийг авч ирсэн. Тэнд болохоор бүр хасах 30 байсан юм. За хасах 29 болио ш. Өнөөдөр тэгсэн чинь бас яг адилхан тэгтээ нэмэх 29 байна. Тэн нэг л юм хийгээл байна да эднэр. Тойр цууж байгаа. Ширээн дээр тойр цуух юм аа да ер нь. Жийл асуулт хариулт явах юм. Наарагчаа яаж яа наарагчаа. За ихний даалгавар. Асуулт. За хэлмээ. Асуулт хүн баас тээ өө. Үс тавта. Тэ. Ой яс нараас. За хамгийн камера оруулаад. Яа! За эмжилт. За камера яваарай. Баргаж. Тэмцдэгшүү. Баргаад баргаад гэнэ зүрн дээр зэгтлээ. Манай баг аягүй дэвчих. А юу хари юу вэ? За, үгүй эндээ тэрийг анзаарья. Юу ярих юм бол? За, сайн байна уу? А, сайн байна. Сайхан нартаа өглөөний минь. За. 1938 онд дэлгэцэнд гарсан Монголын кино уран бүтээлчдийн өөрсдөө бие даан бүтээсэн анхны уран сайхны дуугүй кино. Хожигдвал ямар ч хоол ус юу ч хөхгүй гэдэг байхгүй байна. Бид нар ч үлбэр гэрээ үнхээр нэр ингээд фэйлдэд байвал тэгээ яах вэ? Тийм тийм өсөөл яваад байна гэж. Тэгээд энэ нэвтрүүлгийн нэр чи зүгээр мацсан юм шүү. Норчмагийн шүү. За зүг зүг. Зүг тий? Аа за кино гэвэл аа тийм байна тийм байна. Норчмагийн амтар. Норчмагийн түүх. Норчмагийн амтар. Шинэ юу идэв? За ави ави. За норчмагийн зам байж ээ. А норчмагийн зам. Намтар түүх. Ялтан дам юм шиг зүв зүв таасан. Зүв таасан. Манага! Үндэний цай манах. Үндэний цай. Болоог. Нэг нь алдвал бүгд идэхсэн шүү дээ. За баяраа. За баяраа. Нэг найз. Мори. Амжилт. Ахын үүд. Оо чи яга айлын баг. Ну ярьснараа. Сайхан багийн дэмжлэл өвч те. Тийм ээ. Өдөрөө сайн шүү манайха. За тийж болохгүй шүү. Монгол хүү. Юу юм бол? Юу юм бол нэр? Танах одоо ингээ өглөөний хоол өгнөгээд эрт хамгийн эрттэй байгаа шүү барыг. Найд үрттэй баяраа хариулахгүй. Хүний ам хүний мөр чи хүний мөр лөө. Тэр гин авлаа. Биш юм бэ те? Та би бүтэхгүй байна уу? За сүүч хариулт байна. Бууж өглөө. Гур он. Бууж өглөө. Бууж өглөө өшөө. Өглөөний хаалгүй өшөө. Ээ баяраа. Юу вэ шээ? Та нар ингээд багаар олч хийж байгаа бол та нар хөгийн л биш олон төлөө. Багийн чи ахлах чинь яаж штэ? Хоолны төлөө штэ. Баяраа чи. Тэ? Баяраа. Анаа багийн ахлагч. Үлгэний цай авахгүй. За байж байгаарай бодноо. Одоо дараагийн нэг шиг ахлаа. Цогтож. Сүч хариулт уу? Аа биш болоо ямар заваа юм бэ? Яг толгой өргөсөн шүү. Хийтэн кинонд толгойд эргэлдээд байна л да. За тогтдоо жоо. Юу нэг анхны бодол. Зүг. Ээ! Багахнаа. Хоцгоосоо! Өстө би тачсан уу? Норчмагийн зам. Уну. Чечен. Эй!
Ухуулаагүй мө тээ. Оо, тийм ээ. За, за, за. Наад чи яста сонсож байгаагүй юм байна да. Гуудч л болно шүү дээ. Болно. Нүгэл буян гэдэг кино яаж багт болж байна. За, лах уу. Биш юм аа. За, зөв бооч гэлээ. Би хаалгаа өсөө. Хөөх, юу илэхэн дөө. Монгол хүүгийн араас чи юу ядгий зааж бодё л да. Цогтож норжмогийн замд гэдэг л юу лээ? 36 онд Монгол хүү кино нэгэд Монгол хүү чим Нью-Йоркт бүр нээжсэн баху. Норжмогийн замд юм. Аа зөв юм байна. Тэ? Цаа байла. Yes! Тиа! Яаж хүн тамлах гэж байна? Үл хилгэн дээр байна. Туул гол ирэг дээр авчирч чад. Өө ээж эсвэл арах юм зөө. Замта. Сармагийн. Сармагийн ном биш ээ. Сарсгүй. Норжмогийн зам. Би оороо. Кино урлагийн дээд сургууль төгссөн багхгүй. Сүхбаатар лүү цогтойж лүү. Энэ хэвээр байгаа юм. Хамгийн ахын Сүхбаатар юм болов. Lord of Rings! Засуулаа. Бүжнийгэн! Демокрас! Титаник! Титаник ганчлуулаа! Титаник! За Сүхбаатар. За Сүхбаатар биш юм байна. Ее, юу юм? Юу юм? Норжмогийн зам гэдэг. Норжмогийн зам аа? Багууд эхний даалгавар болох асуулт хариултын тэмцээнд 2-2 харьцаагаар тэнцлээ. Нэг нь л зөв хариулсан бол өдрийн хоолтой болох боломжтой байлаа. Харамсалтай юм. Альва тэмцээн шудраг байх нь жам юм. Тимээс 2 баг хоёулаа өдрийн хоолгүй боллоо. Өнөөдөр угаасаа миний асуултанд хариултгүй өдөр байсан байна уу? Аюулгүй байж авсан ганцхан юм ба. За ингэ. Айлсных уу? Айлсан тоглоом гэж хэлээ. Айлсан тоглоом штэ хөө. Айлсан тоглоом штэ хөө гэдэг. Аре аре басипа пакет гэнав я. Мишабаш поверло. Так. Би нөгөөд үз байхгүй уу? Яг тэр залуу хөө. Тэр нөгөө нэг хүч уу ингэ. Хай хай би багаа сольж байна. Багаа сольё гинүү? Тамираа минь тоглож байгаа байлгүй лээ. Багийн ахлагч хүн аяллийнхэнд ингэж шантарч болохгүй. Ин горын ярьж байгаа яриа. Ин чи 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 үнэн нэр яа. Би бол байна. Өнөөдрийн тэмцээнд ороод хэрвээ хожих юм бол энэ гоё буудалд ингээд гоё бахнаад гоё байгаад идэх хөнгөтэй. Хожигдсан шууд гадаа. Хүн капу. Тоса. Ой тэгэл орон хаалт хөөгч штэ бас. Хол нь. За орон хаалт бас тэмцээнээр юм биш штэ. Хожигдсан бас хол. Гэтэ яа биш мэдээж хожигдсан ч гэсэн гадаа онцоос хаалтанд байгаа юм байна штэ. Хаалта болон олон жоохоо. Хаалта болон. Уучлаарай нэг асуулт байглаасаа бариад хэдүүл ямар юм. Хилцгэ ууцгаа. Ороо цуй. Наа чи мөгж хаата. Цаг сайхан цагаа өтгөн байна. Тугал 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 наагуулаар сайхан тугал. Аа байна хайр дэг хажуу. Мөгж хаата. Мөгж хаата. Мөгж. Одоо бүгдрэ хамтдаа өнөөдөр хоноглох өрөөлгөө оцгоо. Одоо яг хон гэдэг нь юм аавал бид орох орохгүй юм яах вэ? Үгүй юм аавах болохгүй. Эхлээ ямар ч үсээ өрөөдгөө танилцъя. Багуудын аль авхаалчтай сэрэглэн дайчин байсан нь Resort World тэр жотолын тансаг зэрэглэлийн энхүү өрөөнд хонно. Ожигдсан баг гомдод яах вэ? Майхна бариад Мишоко дэлгэд байгалийн сайхныг мэдрээд хоночтой. За ядраг үстэй. Үлсэж. Хангаж байна. Хангаж байна. Тийм ээ, үлсэх нь аргагүй шүү дээ. Өдрийн хоолны төлөө тэд гар бөмбөг тоглоно. Гэхдээ арай өөр гар бөмбөг шүү. Тэд ижил хэмжээтэй даавуу, зориулалтын бус бөмбөөр дөрмийн дагуу өрсөлдөнө. Хамтлаг байж ялсан баг нь эхний даалгавар дээр алдсан өдрийн хоолоо зоглох бол ялагдсан баг нь сайхан хоолыг яаж идэхийг хард суух ховь тохиол хүлээж байна. Өө, чуу, манайх нь ороод дуус. Дусаа.
Анаа бүм бүгөөр. Ийм л үүтэй хүндээ би. Дүүтэй хүндээ би. Оо, хажигдсан ба бүм бүм үү. Эй. Хоёрыг. Зорва. И. Амжилт. Амжилт. Ah! Yes! Yes!
Алтар чи ингэж алдчих тест. Нэр чи ус өгөхгүй юу те? Энэ бас тэмцэн штэ. Нэг ус, нэг баг дунд нэг ган нэг ган ус өгөхгүй. Барина бар. За яв. За яв. Аа, зүгээр зүгээр. За, уучлаарай. Шагаач буруу хийгээдсэн. Ой! Юу чи ойж байгаа гэж бодож байна? Өөрөөр хэлбэл ингэх гэж. Dosa! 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 Бинду юм аа. Давай. Давай. Баамасой. Эх бүтгчтэй ингэх юм байна. Одоо энэ тэмцээний оноо гаргахын тулд Facebook онлайн хэлбэрээр хүмүүс энэ оролцоод хамирч та. Оноо гэдэг явах юм. Гэхдээ багаар нь биш. Хуу хүнээр нь оноо өгчтэй. Тэгэнт 8 хоронд өрсөлдөж байгаа шиг нэг нь ялчих болно. Хизээ хэдийн хэдний баг сая энд ясан авчиг. Тэр дотор нэг нь ялчих. Та нар гэсэн хоол өрсөлдөж байгаа. Тэг нэгч хаал ундчихуу. Усчихуу. Цайчгүй царайчгүй гэдэг шиг манай баг гэсэн байна. Хуур үрт. Гэхдээ эдний багийнхаа төрөөний тэмцээний дараа л ирнэ гэх хагарлалтлаа л да. Тэрнээс өмнө чинь манай зориг үйллээ. Зориг үйллээ. Ер нь бол алим бол их бас өргөж өгж байгаа. Тэгээд эднийх чинь өглөө талбай дээр нэг үг болоод гэсэн чинь эдний амар баярласан тийм. Эднийх чинь л одоо мөхтэн зэн дээр төрүүлээд л хоолтой, унттай, усттай. Алах юм байх гэсэн байхгүй. Хүнд таг л юм байна шүү дээ. Сайнны тэмцээн бол зүгээр ойлгомжтой тэмцээн баг. За тэрэн дээр бол за багийн алдаа хийсэн хүн бол одоо алдраа. Тамираач бас их загнах юм уу? Тэгээ манай багийн тактик бол ерөөсө шагаагийн зүг, алдраагийн зүг л бөмбөгийг үгүй. Эднийх нэг дотор нь тийм шатаах. Тийм жижигээр, жижиг жижигээр одоо тийм алдраа, алдраага дайлим. Алим алим өх. Тий, алим. Дунд нь алим шиг, алим шидэх. Тийм, тийм тактиктай ер манайх ажиллаж байгаа. Тэгээд 3 өдрийн 3 дугаар байгаа учраас бас тэмцээнүүд зөндөө байгаа учраас юм энийгээр дуусгахгүй хаа ингээл хийж байгаа юм чи. Оо яг муулахч байгаа төөд хэ. Дуугаа хүчээр аа. За тэгээ манай багийнхаа дараагийн тэмцээн дээрс ална. Манай багийнхан жоохон тактиктэй зүгээр. Тактик л нөгөөний юу яч жоохон айлгаж болох шин. Сайн кинонд оруулахгүй шүү гэж бүр бүр байхгүй шүү. Байхгүй тийм болохгүй. Юунаас хатаад ажиллах вэ? Оо тэгэл багийн ажиллагаа л муухгүй. Ойлгож байгаа ойлголцсонгүй. Бусдаар бол ойлголцсон, ойлголцсон. Зүгээр зүгээр зүгээр. Одоо болон гэрсэн юм чи. Хэлт муу багт хожигдсандаа л жоохон тийм нэр яах гэдэг юм бэ цаашиж. Цаашаа сайн таглаад байгаа шүү дээ. Гоё л шээ. Сайн сайн. Өдний насан дээр тийм. Бидний өмнө тавьсан алим ажиллагаа бол маш сайн явж байгаа. Тэр та бүхэн өдөр харж байгаа бах. Үзэгчд маш харж байгаа бах. Мен нервцсэн бол уучлаарай мэн. Аа чамд бас уурлыг гэж ууралсангүй. Гэтэ жи тэрнийг авчихлаа шээ. Хөөзэр яг хөлд тэгсэн. Ганцхан бөмбөглөө. Зэгчээд хамгийн амир. Үнийг алим ажиллах. А ерөөлөө алим тарна гэдэг. Гүү. Гэтэ бас чамаас бас маш их алдаанууд эсэж. Тэр би алдсан гэдэг. Алдраа хойдлын юмыг тавьдсан байж хад чи
ингээд шидээд эргүүлж унаагаад алчж байгаа хөөх. Энэ бол миний асуудал биш. Тавьстэн боо. Яагаад гэвэл ингээд байж байгаа ч. Саяас тийм юм яасан. Нөгөө талаас ингээд байна. Нөгөө багийнхын чамаг хилж булганг ингээдсэн барьж ирсэн гэж чи чи. Яагаад ингээд бариаггүй шүү дээ. Би чи бас чи бас ингээд. Аа. Би ингээд хийсэн юм зөөхгүй. Угаасаа тэгэл бид нэр хожигдгийг л хоглоор байгаа юм биш үү? Ийм гэж яаж мэдхээ? Ийм байсан бол тэгээ хүн өнөө хуваагаад тэнцүү байх ус байхгүй. Хэр хүн гэдэг бол эндээс ингэ шүү ганц шөнийн нэг нойр. Оо тэгээ би үсгүй нэг хэмжүүд ингэ чсэн. Харин тэ. Яа шиг зин ачаах чиг үү? Бас ачаах байх. Ай. Хом. Та нэг бүгд нэг санаа тагт онцсон юм шиг. Зүгээр алан танаа багийг заяо. Тухай хүлээж болсон. Өдрийн хоолны төлөөх тэмцээнд багийн тактик эв найрамдлаараа ялалт байгуулсан тед хоолон амтрахан зоовлож байна. Өөр унсан хүүхэд үйлдэггүйчлэн ялагдсан багийн оролцогчд маань атаархад яхав бэ. Хоолгүйч гисэн та нарт тухтай сайхан өрөөнд амрах нэг боломж бий. Одоо тэгээд амар их хитцэн юм гүйдэг тэмцээн харна. Бид нэр зөв үедээ хожигдож хэм байна. Өсөгдөн хүн татгалын хүн хоёр яах юм бэ? Мөрөлдөн. Багуудын гişүүд санаандгүй байдлаар би бинтэг таарч дөрмийн дагуу бөмбөлөг доторх суумо барилдна. Мэдээж ялагдсан баг гадаа майхнаа бариад хонно. Багууд таан амжилт хүсье. Самбар дээр хоёр баг шууд дараалал бичээд нэг тэр нэг хоёр тэр байгангүй зэрэг А зүгээр дугаар ус нэрүүд нь бичээс. Тэ. Нэг гарах, хоёр гарах тий. Тэ. Аа. Оо. Та дээр шиш тэ. Зөвхөн унаа ялгч болох юм уу? Унаа унаа тойргосоо гаргая заяа. За, тойргосоо гаргана. Анаас хүүхэн хамаагүй юм. Тэ өөш унсан хүн босч ирээд нөгөөдгөө гаргасан ч болно шүү дээ. Ингээл та. Тойргийнхаа хоёр тал зогсч л та. Суумаш. Тэгэл ийг нөгөөд хойлоосоо тэгэл яач үзэж болно шүү дээ. Тэхүү. Тэ энэ муусаа жүри зинданыхын энэ шол. Тэ наш хөөй. Манайх ингэ. Тэгэхээр хамгийн ихнийхээ гавч. За. Ганцлаа. Хэн бах юм? Манайх ганц. Манайх санаах юм байна. Зац. Гэтэ мандах. Айгу дүү. Энэ бол ингээд одоо энэ зэрэг энэ тами байхтай тарчул айгу болчихно зэрэг болчихно шүү дээ. Яаж вэ? Чинь ч бас болох байхгүй. Чадахгүй дээ. Ингэж ингэж хэрэг жаад. За. Окей. За. За окей. 3 2 1. Ийш камер дугаар. Оба. Аа, чага, баса. Аа, чахтай. Мааа. Та хүмүүс чи. За, мож алтраа хэлээ. За, шагар, шагар. За, миний хөсөө нөгөөдгөө. Агаар аа яа яа Маа маа Хуруу Хоёр цай тавьж өгөрөө Нэг Экшн Экшн Ада яваа Гой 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 Сай би нөө асуу шөрөөг энийг хийсэн бохгүй юу? Ингэ шөрөв. Аа яа яа. Яг ийг. За энийг үү. Гацснаар дэлгэхгүй юм. Аргагүй танах чи ихэд чи сай ядлаа. Баа та. Багийнхаа ус жоох нэг жоох нэг. За наатхан дал хийчих. За гач чүм мөргөө гар. Чүм мөрг. Миний яа. За төлөө. За аршаа удаг штэ. За. За. За билүү. За явцгаая. Амжилт хүсье. За. 2 1 Action. Туу, туу. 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 Туу.
За фитнес хийх юм байна. Аа тий. Зөө. Эй, ир үрэг. Хүчит хүчит хар шүү. Аа зөө. Одоо хүн гарч ий. Одоо хүн нь гарч ийж юу яаш тий. За за за. За одоо ээ энэ одоо гарч тий. Энэ одоо ээ. Ойлгомжтой. Танд энэ одоо. За шаги. Одоо чи сая наатан дээр босго тэмцгээр зүгүүр шүү. За явлаа. Нэг, хоёрын гурва и явса. Чи нэг хойшлуулсан. Нэг битгий юу яа? Аа, зүг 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 яа. Эй! Манай наа. Манай багийн толгой. За. За, тэнцвэр. Тэнцвэр. Одоо хоёр хоёр. Хойцоо хоёр, хойцоо хоёр. Одоо хойцоо хоёр, хойцоо хоёр. Зүрээ, зүг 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 зүг. За. За. За, басо. За. Гуру. Хоёр. Нэг явлаа. Зүг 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 алдраа зүг аа. Аа зүг зүг. Аа. Одоо одоо дай дай барсаа дай. Барсаа одоо. Зүг зүг зүг. Яа зүг зүг. Ээ. Алдраа зүг зүг. Миний өшөөгстэй авалта. Тинг өшөөгстэй. Би бүр баргстэй яг байнга авч байгаа. За байранд шидэ. Байранд хонхог уу юу шид. За хоёр тамир чи ослоо хий. 3 2 1 явлаа. Нэг л түлх. Нэг л Манайх байр дөнгөр осон цаа. Йой. За ямар ч гэсэн саунд сууд бид нар тоглох юм байна. За манайх саунд орхой бид усан орхой бид. Усан орх юм аа бид. Бид нар дөри дүүш дөри. За дүгөө баста баяр үргэе. Яа баярла. Ор хорлоо бодлоо. Йой. Амарсай. Барслав хөлмөтөгөр манд алимдуулаад яг доттоо тоглож утсан намайг бүр тийш хөөд дормжсон. Хаяа тариг авсан. Тэглгүй яах вэ? Юм гэдэг ээлж дараатай байдаг шүү дээ. Найруулагч Тамирын баг өдрийн хоолгүй хоосон хоцорсон ч тухтай амархаар боллоо. Харин Баяр Утын баг гэдэс татглан гадаа хонох нь ээ. Тэр ямар тэмцээнд орж исэн байж ч яагаад би өгөн чамд хамгийн их найдаж байсан бэ? 2 7 тий тийм дэр найдаж. 1 7. Бачаар бачаар анзаа та. Би 4 4 хайлтдаг. Гэтэ тэр гоё л юм байлээ те. Өөр бүр ингэ дэлгэрүүлж мэр. А? Юу идгийм? Юу идгийм? Ороод ир гинэ. Яг чаа. Яг чаа. А ороод ир гэж юм биш. Одоо даалгавар малгар байхгүй шүү дээ. Даалгавар ийхгүй. Гэтэ гоё юм ийн. Үдэнгээ дуудаж. Ээ тий одоо наад тал дээр ч орж химлүүл хийний юм шүү дээ. Орхот ор. Загс сүрэ дээр маань.
Яг дуусах юм. За гэс дуусах. За гэс дуусах. Хоёр хатан дүүл. Нэг хата. За за явах уу. За за за. Ядра. А ороод ирсэн чи зүгээр үсэн үсэн юм. Яг юу яа. Йоо йоо. Үсэн үсдэй байж. За та бүхэн ингэ зогсч. За. Олон жил нөхөрсөн найзууд нэг нэгэ гадаа хоноохыг хүссэнгүй. Гэвч найруулагч нэг л найзыгаа өрөөнд авч хонох боломжийг өгсөн юм. Харин ялагдагч багийн гишүүдийн хинэн уран цэцэн үг ашиглаж панаалдах болов. Тэгээ та нар можгоос эхлээд дараа дараа ингээд өрөөнд хамаараа өөрсдөө ингээд сувчлага PR хийгээч. Альч юм бол хөөе. Дугай. Чи ч юм уу гэж. Сууа. Хамгийн гол нь яг та нар яг юу хүсээд байгаа юм. Яа боотой гэдэг нь яг үнэ. Цаашаа. Найзуудаа манай өөр нэгийг авч хонж болно гинэ. Тэгээ одоо яг ингээ юм аа юм тодорхой ярмаар байна. Бачи бол хонохгүй хангаад гадаа унт. Тэр нь арай гоё. Эрэг үнийг тоглож байгаа мэл. За гадаа. За барса. За. Био. Био. Яг би зүгээр энүүхэндээгээ таагуртаа хэлэх юм. Гаргаад байна уу? Ус харж урахгүй ч юм шиг. Гэхдээ нөө бас хатуу өндөр унтж болохгүй эрүүл мэндийн шалтгаантай. Зүгээр яг миний найзууд өөрсдөө тэгээ шийдвэр гаргахгүй юу? Тэ? Тэгвэл дуустал минь. Юу нэг бид зөвхөн гуруудаа хөрхий дүүш мэдэн штэ тий. Юу яа. Би яа гомш. Би зараас тий. Аяг чи аяг байна. Хай. Хамгийн багта тухайн жигч хэлэх бод та. За за. За тэгвэл би авъя та. Васа чи яа гэж байна? Чи яа хана нэ? Би зүгээр мохоо мохоо байна л та. Би бол зүгээр эрүүл мэндийн шалтгаан байна гэдэг бол хэлсэн. Тэр чи мэдээд энэ чи хана хана. Тэгэл та. Ааш юм уу? Тэгэл та. За нөгөө хэлдэг чи би ингээ хана гэдэг альбомсоо хийчихвэр. Тэр та нөгөө нэг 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 юу та боолоо. За тэргээ ихлээд. Нөгөө ихлээд хилчгээ тэргээ. За тэгвэл хонохгүй. Багийнхан та ихээ хилчээ тэр. Гү та нар яг юу хэлэх гэдэг юм тэргээ хэл. Багийнхан та хилчээ тэр. Энд чи бас адилхан аим шүү дээ. Бизнес мөн. Хэдүүлээ гоо шудраг бизнес ярив. Газар унтуулахгүй. За. Чамаа өөрсдөө яг өөрснийхөө ижил мэтээ доо. Цаас очих нь юу билаа, цаас. Бүх юм зах юм байна. А тэр хэд бол шүү дээ. Тэр гадаа гэрэлгүй тоггүй уцаа зэрэглэж чадахгүй. Нэгт хамгийн чухал нь цаас. Бид нар хамгийн гол сайн шүү дээ. Гой кино хөтөлсөн байгаа шүү. Тий. Сайн гой кино хөтөлсөн. Инвижн гэсэн дээ. Инвижн. Бидээ чи сайн битсэн үү? Би ихлэд хилээ гэж өөстэй. Бизнес ярэ гэж би сайхан. Хин дэ гомдох юм байхгүй. Тэгээ. Тэгээ чамаг хонод чи өөрөө багийнханд альбис өгөө хамдаа өгөө. Үгүй ээ. Ихлэд. Үгүй. Найз нь бол массаж хийж бол хийж чадахгүй. Найз нь бол чи ихлэд өгөх гэдэг байна. Тий. Үгүй би бол би хийч мань очиж бич. Бидээ садарч мандар. Тана багчи ийм хагалттай ээ. Зөв хаграа хаглаа ич. Энэ юу саналаа. За та яд гэсэн бүгдэмэй гэж чинь ахаа зөө. Бүгдээрээ хонё. Багтаарсна. Уу багтаа багтааж болно. Би багтааж болно. А гэхдээ моцгоо хангай томгос нар моцгоо ганцаргийн байх юм гэхдээ. За за би ер нь инглээ. Би маргааш шиг бас дахиад ордод үзье. Багийнхантайгаа хамт онлоо. Багийнхантайгаа хамт онлоо. Баярлалаа. Санал тавьсан баярлалаа. Гэхдээ хүлээж авахгүй. Татгалцлаа. Баярлалаа. Продюсер Бацаахан буюу Можуха гадаа хонохыг илүүд үзсэн бол жүжигчин Барс Лавг эрүүл мэндийн шалтгаанаар зөөлөн орны төлөө багасаа урвах шахлаа шүү. Тэгтээ тэр багийн гишүүдээс урууж муухай цан гаргаж чадсангүй байм. Аа! Юу игээ сууж ин та? Бидний хаал юм шиг байна да. Бүгд наачи на фейсбук дээр явж ирсэн. Төсөлт ороагүй учраас та нар хаал үлдсэн дээ. Бүтэн яаж нэг хоног хаал байх хөгчдөд энд эндээс босгосон заяа. Би админ орсон. Тэгээд энд эндээс хууж авсан бид. Юу юм зүгээр. Шууд 10 шууд. Оо энэ альдраа хийх юм биш үү? Яг бичи удаж авсан юм. Ингээ шага. За, мань. За чи
хямыг авах хэвээр. За. Нисэлгэж байгаа хүн чинь баяж л та. Чимээ захаалгаж. Захаалгаж. Захаалт сайн л ч. Аа, залтчихлаа шүү дээ. Аа, сая яг 3 бидэн гом дэр бийсэн бохгүй. Хяман дэр шүү дээ. Аа. Баяр л нэг шиг яг эндээс авах юм та ер нь. Одоо наа сар. Нэг нэг үздэг байж тий. Юу? За. За. Миний. За. Шагаалтаа. Айдвэ. Яав шүү яа. Аа, тас. Яа манах ах. Ёо. Эй, чи. Чипс. Энд дундуур гараадсан уу? Чипсэн тоглоо. Тэний чипс. За нэг л чипс. Чи сая шага чи яг хойноос ингэ яг саяныхаа ингэ гэсэн байна. Хойноос гэж угаалаад. Фачиг нь өрөөдөө хаахгүй. Юу ч авахгүй чи бид үү? Тамир ёо. Үгүй ээ. Одоо би байдаж чих үү? Би амгийн сүү. За үгүй за. А. Аа. Тэг. Ой ой. Зөв. Оо чи үзад дэж тээ. Ой ой. Штич гук гук гук. Гук гук гук. Би бэ. Үзгүй яхаа да. Аа, хөөе баа юу их санд дээ. Нафаг зэ цагнад. Одоо найрууд юу авах юм? Тгийч юу авах юм? Үгүй. Хямаа бат. Хямаа бат чи. Хямаа юм уу? Тамигаар нислэх гэдэг. Ин яг юм заа чи. Ин яг. Аа, за тгийч аа, тгийч жоод. Нээ койн юм бэ? Чи ямар ямар хамаар амир хүчтэй юм бэ? Аа, чи. Ээ, том гартаа гэж чи минь. Оо, оо, оо. Аа, юм уу надад бүм. Би өглөө хям худалдаж авсан бол одоо би хям хамааргүй байна. Аа. Яа, урагч. Яа, чи хамаардж байгаа надад чи. Чи зүгээр том юм руу л дайр. Тэр том руу л дайрах хэрэгтэй байхгүй. Аа, би том надаа. Тэ төвдрэг цаа. Аа, яа. Миний памгар азе памгар гар. Пө. Китэрцээ. Китэрцээ. Тэр яваг хэлээ. Яг сайн тогсохгүй байгаа. Үгүй загнаад байсан. Чипс уулж тараа. Уулж чипсэн. Би сайн юу ши. Үгүй яг ингэ ирсэн шүү дээ. Ингэ ирсэн. Сорлоо шсэн. За ичи нэ тэр. Хоёр чипстэй хон хуу хоос хон. За тамир. Ямар ч хоос. Билэг он. Гурван билэг он юм. Би бол тамирыг мэдчихсэн заяа. Тамир бол угаасаа ийшэл явна. Чин. Зөв сонголт. Том юмруул явна. Ойлгомжтой. Том ч гэсэн 3 гом хоёр чипсээ. Том. Үгүй ээ. Яг л томоо том зүгээр. Яг өнөөдөр яг бас ороод ирэлч бас гоё л таа. За. Сая би ингэ зогхоход жоохон хөшлөө зогцсон байна. Тэгэхээр хөшөө жоохон юу байгаад зогчих. Чи биднийг олон удаа аварсан шээ. Чи яг ингэ зогхоод тань. Ингэ зогх юм. Та дандаа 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 авардаг шөө. Далирч шүү. Үй. Тур энэ чипсэд авчи. Чипс авч. Эй, хоос. Кам. Чи дагын биш үү? Наач. Цааш өнөөгөө чи надад шанс байгаа. Тэгээс нүгүү шаж дааш өнгөчөөс. Ашгүй тийшээ. Энэ хоол баги хандаа хоол баг байгаад байгаа маа. Би яг мэдээд уухгүй юм тэмцэн дээр. Тэмээ чи тийч унсан болоод тий. Унсан болоод хамаа. Гүй чи хөө гөө. Тэгээд наач. Тэгээд мөн наач цаашаа унаагүй шүү дээ. Оо энийг ацгаа. Хөө жохоо ой байж л таа. Та болгоё. Гүй. Чи яа анаа даваа. Байхгүй байхгүй. Аа. Тэгэл. Ээ. Ой. Явчих гэж явчих. Тав тав. Явчих гэж явчих хоёр юм жалснаа нэг. Ээ бэ бэ. Марагч нэг юм байна. Явчих. Тогтоод гэсэн чинь энд нэг гом байсан чинь аваад энд нэг бүд бэ. Ядаж нэгийн хүүнд орчих. Нэг хам чүрхгүй шиг усаал хийж ах чинь. Шүүд. Дээсээ гүүгээл бишээ толгаа. Энийг холоод зүүн хадах энэ яг юу юм. Мэ! Өөрсдөө идэхгүй дүүгүй. Дүүгүй.
Jimler! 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 Маш гой самба гаргасан байхгүй юу? Тэг гүйж явахдаа нэгэнтэй тулгаач чи гэж хэлсэн. Энэ гэр хотод чи гэж байж айтаа аваа гарах гарах ус байхгүй юу? Яг авах гээд нэгдэж чи урд цаагаан. Зүрүүнээр баяраа чи тамирыг түлхээ гаргацсан бол нэр үүдээ дотор гэвч явах гэсэн шүү дээ. Гадаа унц нь гоё хоос тээ. Гадаач гоёлээ. Гоёлээ л тий. Гэтэл би яг зүгээр төрөүний тэнцэн дээр биш те бүр яг гэж бараагүй шүү. Ээ хоолтой намаагүй те хоолтой. Гүз мах гүз нөрөөс гоёл байл шүү дээ харахад бол. Чи бас гэтээ тэр хөгийн юм жакио зарж байд нэрэ. Чи ирэх жоо хөгийн үү? Чи явах одоо ер нь. Одоо гарч уул. Ой би тэгэл багийнхантай байна. Гэл ирч өөс тий. Аа тэр юм уу? Тэр араас нь ороход юу гээд ярьчихсэн бэ? Яг яах юм гээд тэр наймаас мань гурыг худалдаад байгаа байх. Ямар санал байгаа нь уу? Аштай санал байл зүгээр бид гур бол зүгээр хийдэж биш тийм ээ. Эр хүн чолын замд энэ бодолтой байх чинь нэг хол явдаг юм даварсан. Тэгтэл чи яас нэр. Хөгнөдөө бодохоор жоохон юм л биш. Маргааш битий тэгэрээ. За тэгэл ганчууч гэсэн юм хүн ярьсан л үстэй. Ганчуу би гай ганчуу байгва. Бүгдээ ийш аль удаа тийм чи. Очхосоо гамраараа, баяраасаа гамраараа, баатрын цэгээсээ гамраараа. Барсаа тэгсгээд унтна үстэй. Найзам ч гэсэн шаарч өдөө. За одоо найзлахгүй дээ. Ерөн биш. Төрүүлэгтээ тэр дөрөв бас арай л муухай юу? Яасый. Дөрөв нүц хэрэгтэй юм байна. Их ортуу дээр байлаа шүү. Өлсгөнөлсөж, цангахан цангаж, ихч ядарсан байх. Гэвч энэ бол дүн гэж эхлэл байлаа. Маргааш та нарыг илүү авхаачтай, сэрэглэн, дайчин байхыг шаардсан олон даалгаврууд хүлээж байна. Бодлын хөлгөр одонд айла